Hello, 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 hello. За, та нар та нар сайн уу? Би сайн. Одоо би ингэж бичлэг рүүгээ орох гэж байна. Зугтацгаая. За, таарсан маа. Зугтаж мугтаж. Би өнөөдөр гоё шоколад авсан байгаа. Юу одоо баахан ийм төрлийн юм шоколад ундаа идэр байгаа. Энэ угаасаа хөөрхөн. За, би одоо өдөд идэд яваад байгаа. За. Ийм шоколад юм байна. Олон төрлийн шоколад. Скотч чижээ. Скотч нь би тайзаад. Йой. Бид өнөөдрийн байдлаар буюу 5 сарын 19-ны өдрийн байдлаар Йой. За шууд онгойж гин өөрөө. Скотч болохоор онгойчлоо. Мөч байсан онгойчлоо. Yep. Энэ шалтгаан нөхцөлийг нь үнэлээд За, ийм шоколадтай. Энэ би сая идсэн байгаа. Өөр скотч. Нууцаад лук гэсэн аймар гоё. А-гийн юу нэ? А-гийн нэг лук гинэ. Тэгэхээр дөрвөн төрлийн жимстэй байна. За, 1% нь бол санаатай урдаас 0.9% нь намаас гэдэг. Амгалаа жим дөрвөн төрлийн жимстэй байна. Хам барагцай, гүзээлзгэнэ, черри, банана. Гадил. Гадил. Мөн нэг идэж явчих. Тийм олон идмээр байна. Энэ гэхдээ муухай гүзээлзгэнэ юм шиг харагдаад. Яг гүзээлзгэнэ аймар дургүй. За, тэгэхээр энэ дээрээс бид юуг харж болох вэ гэхээр ер нь бол Шоколад нь бол шууд урсгаад явж байна. Эд хөрөнгөө хамгаалахын тулд энэ аюулгүй байдлыг хангах Маш гоё. Энэ ундаа байна. Шаардлага хангасан, стандартын шаардлага хангасан одоо энэ цахилгааны утас ашиглах, энийг одоо норм дүрэм журмынхаа дагуу хийх ямар чухал болох вэ гэдгийг харуулж байгаа. За, энэ үйл ажиллагаанд өөрсдийнхөө Одоо энийг 10 шонны ерт аймар гоё юм лээ. Тэгээ би гүзээлзгэнэ дургүй. Тэгэхдээ Эндхийн хөөрхөн савлгаатай. Шоколад нь бүр 10-аас 10 хөр шоколад байсан. Тийм. Тийм манай өмөр байсан. За, тэр ундаа зодчих юм. Өмчийн хэрэгсэл нь аваад үзэх юм бол нийтдээ 76.5% За, зодолчлаа ёо. 55.9% нь бол төрийн өмчтэй тохиолдсон байна. За, нийт газар зүйн байршлаар нь аваад үзвэл нийт тохиолдсон гал түймрийн 65.1% нь буюу 1418 удаа гэх нь нийслэлд тохиолдсон бол 21 аймагт 32.9%. За, үүнээс сэлэлт авах нь зөвхөн төв аймагуудад Би зүгээр энэ хоёрыг л авчирсан байхгүй юу? Манай эмээ хоёр. Надад биш. Дөрвөн хүүхэдтэй шүү дээ. Манай ээж чинь. Дөрвөн хүүхэдтэй болохоор. За, энэ банантай төрөл юм шиг байна. 89 удаагийн ой гэрийн орчин үйлдвэр Дөрвөн төрөл, дөрвөн хүүхэдтэй. Хоёрыг авчирсан. Хувааж ирээ гээд надад өгсөн. Баггүй би хамгийн ихэнд ирсэн. Одоо дөрвөн учраас тань. Яагаад вэ гэвэл цэцэрлэгт явдаг. 8-аас 4 гэж татах. За, өнгөрсөн өдрүүдэд бид Сэлэнгэ аймгийн Ерөөл суманд гарсан түймэр мөн одоо Дард суманд гарсан. Бичлэг хийж. Бичлэг хийж. Бичлэг хийж. Бичлэг хийж. За, 2025 оны 5 сарын 19-ны өдрийн байдлаар Ундаанаас оёо хологдож өгöd нь. Хоёрыг идвэл хологдож шít. 5 сарын 19-ны Яа. өдөр Сэлэнгэ аймгийн Ерөөл сумын нутагт гарсан түймрийг өнөө өглөө 7 цаг 17 минутанд түймрийн өрийн нутгаагаар ингээд та бүхэн цаа хамгаалтын газрын холбогдох албан хаагчид төлөөлөж өгөөд ингээд 100 хэдэн бие бол байр байралтын шилжин Барьж дуусч байгаа гэж. хөдөлгөөн үүсгэсэн. За, энэ За бид дүүтэй үлдээ яа. Араа бүгд нь дуусчих шээ. Ундаа нь ямар тааш дуусчих байгаа юм шиг. Өнөө гэхдээ аймар жоохон юм байна. За, аймар хурдан хурдан идээд идсэн юм аа. Миний бусдаа скотч. Албан байгууллагаас одоо ой хувийн түүний эрс тэндэхтэй харгуй хуультай улирал За, энэ хоёрыг Одоо дүүдээ ингээ хадгалж байна. Түүнд минь өсөн цутган юу л юу л болно. За, ингээд дүүдэд шоколад өгчээ. Ундаагаа би өөрөө уугаад дуусчих.. Баяртай..